Монгол улс 2012 оноос өмнөх сонгуулиудыг мажоритар буюу 76 тойргоор явуулсан ирсэн. Энэ нь иргэд улсын хуралд өөрсдийн төлөөлөлөө шударгаар шууд сонгох эрхтэй байсан гэсэн үг юм. За харин 2011 онд жижиг 76 тойргийн улс төрчид сонгогчдын саналыг худалдан авахд амархан маргаан бүдлийн их гардаг буруу тогтолцоо гэдэг нь батлагдлаа гэсээр сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулан 48 гишүүний тойргоос зөвлөлдсөн 28-ийн жагсаалтаар сонгох холимог хувилбарыг улсын хурал баталсан. Тухайн үед Лүндэ Жанзан тэргүүнтэй Монгол Ардын намын гишүүд 100% мажоритар тогтолцоогоор буюу 76 тойргоор сонгуул явуулах төсөл хүртэл санаачилж байсан. За тухайн үед нь энэ төсөл ажил болж чадалгүй дарагдсан юм а. Харин өнгөрсөн 7 хоногт үндсэн хуулийн цэгцэн дунд суудлын хуралдаанаар сонгуулийн тухай хуулийн зарим заалтууд хууль зөрчсөн гэсэн дүгнэлт гарсан. За энэ дунд жагсаалтар гишүүн болох заалт багтаж байгаа юм. Энэ тал дээр намууд байр сууриа илэрхийлсэн юм а. 7 удаа улсын хурлын сонгуул болох чинь 1990 оноос хойш тийм ээ. Энэ 7 удаа улсын хурл болон орон нутгийн сонгуульд ард иргэд маань сонгогчд маань саналаа өгөөд сурцсан. Аль намыг дэмжих вэ? Хэнийг дэмжих вэ? Хүнийг дэмжих ёстой мөн намыг дэмжих ёстой мөн гэдэг дээр үндсэндээ сонгогчдын дээлийнх нь бол урд өмнөх сонгуулиудаар саналаа өгөөд сурцсан. Тийм болохоор энэ дээр бол өнөөдөр сонголтоо тодорхой хэмжээ хийцсэн байгаа. Альж тохиолдолд одоо юу гэдгийг энэ тогтолцооны олон хувилбар сонгуул боллоо шүү дээ. Холимог, мажоритар нь жижиг 76 томсгосон 76 гэдэг олон хувилбар дээр сонгуулиудаа сурцсан байгаа. Тийм болохоор энэ дээр бол нэг тийм төвөгтэй зүйлүүд гарахгүй баха. Гарахгүй байх гэж бодож байгаа. А төвөгтэй 4-6 одоо юу гэдэг томсгох нь олон хүн сонгох гээд энэс авч бодлох юм биш байгаа гэдэг асуудал ярьж байгаа шүү. Өнөөдөр бол томсгосон тийм үү тойргоо сонгуул явуулах уу? А жижиг 76 гэсэн тогтолцоогоор сонгуул явуулах уу гэдэг бид шийдэг байна. А шийдсэн дэж хуулийг хэрэгжүүлэх нь сонгуулийн ерөнхий ороо болон одоо бусад хүмүүсийн үүрэг болно. Энэ бол нэг тийм хүндрэлтэй асуудал гарахгүй байх гэж бодож байна. Өнөөдрийн төрийн байгаа хямралаас гарах арга замын нэг нь бол ардын эрх засгийг байгуулах ёстой. Хоёр дахэр нийгэм энэ тал дээр хоёр хуваагч нь гэж буруу ташаалаа мэдээллийг өгч болохгүй. Яагаад тэгэхээр за мэдээж энэ пропорционал системийг байхгүй болоход намын нэрийн ард нуугдаж сонгодно гэсэн бодолтой байсан цөөхөн үед намын гишүүдийн бухимдлын асуудал байгаа. Тэрс нийгэм энийг бол дэмжиж байгаа. Энэ шийдвэрийг улсын хурд хүлээж авахын тулд маргааш байнгын хороогоор оруулж пүрэв гариг чуулганаар хилцүүлнэ. За хоёр том намын хувьд үндсэн хуулийн цэгийн дунд суудлын дүнэлт шийдвэрийг хүлээн авч байгаа юм байна. Харин тойрогт хүч үзэл гарах боломж том муу болон жагсаалтар халахвч хийн орж ирсэн азтнууд энэ шийдвэрийн эсрэг зогсох нь мэдээж юм а. Хэрэг дунд суудлын энэ дүнэлтийг улсын хурд хүлээж авахгүй бол үндсэн хуулийн цэц их суудлаараа хилцэх нь тодорхой болно. Их суудлын хурдааны шийдвэр эцэгх байдаг болохоор жагсаалтар гишүүн сонгох заалт шууд хүчингүй болно гэсэн үг юм а. Өнгөрсөн 4 жилд пропорционал тогтолцооны султал нилээд ихээр иргэд болон улс төрийн амьдралд мэдрэгдэх болсон. Хамгийн гол нь энэ тогтолцоонд намууд бэлэн биш байгаа нь ажиглагдаж байгаа юм а. Ямар нэгэн арга хэрэглэн нийт сонгогчдын 5-аас доошгүй хувийн санал авчихдаг тэр квотаар өөрийн гэсэн хэнийг ч хамаагүй улсын хуралд оруулчих байгаа нь за энэ тогтолцооны султалыг харуулсан хэрэг юм. Ялангуяа 3 дахь хүчний намуудад хүлэн зөвшөөрөгдөх чадвартай боловсон хүчин цөөн байгаа нь пропорционал тогтолцоон дээр жагсаалтын ард нуугдах хин дуртайд гишүүн болж төрөөр тоглодог буруу жигш тогтох гээд байгаа гэмтэй болоод байгаа. За иргэд улсын хурал төлөөлөлөө шууд сонгох ёстой. Гэтэл намын жагсаалт гэж гарч ирч намууд өөрсдийн хүмүүсээ ирэмблж байгаа нь хуульд нийцэхгүй асуудал болоод байгаа юм а.